За бидгаар өглөөнийхөө цагаар Starbucks-аас энэ номын дэлгүүрийн хажууд энэ Starbucks байдаг байгаа. Ийм номын дэлгүүрүүд уг зөндөө байдаг гэсэн нэг мэдсэн чинь хаагаад цөхөө нэг хэдл үлдсэн бэлээ. Come. Thank you. You got me. Okay. You ready to go? You ready to go? Okay. За, тэгээд өнөөдөр ингээд Airbnb номер 1 хамгийн анхныхаа Airbnb-г ялс танилцуулъя. Одоо 3 цагаас хүн орохоор байгаа. Сая 11-ээс хүн гарсан. За, тэгээд энэ ингээд living room нь амар том софатай. Ишгээ dining өрөө. Тэгээд ингээд ийм задгаа болохоор open concept гэдэг ишгээ kitchen галзуух байгаа. Энд дээр нэг жижигэн ойлтай. Аргашаа зүгээр нэг юм decktэй. Бас нэлээд зайтай. За. Кэс. Сая ээж цэвэрлэгээ хийгээд дууссан байна. Тэгээд ингээд дээшээ 3 өрөөтэй. Тэгээд энд дээр 0-тэй. За. Монгол бүтээлэг мөтэлэг ээ. Аа, энд дээр нэг зурагттай. Энэ ингээд нэг унтлахны өрөө. Энэ ингээд бас нэг жижигхэн унтлахны өрөө байгаа. Энэ орн болохоор энэ доор энэ гарч ирээд бас нэг матрастай. Тэгэхээр 2 хүн унтлах боломжтой. Ийм жижигхэн өрөө байгаа. Наа. Монгол Монголиа. За тэгээд ийшээгээ мастер бедрум. Энэ асар том өрөө байгаа. Тэр мөрөнд ихсэ амар гоё. Ийм king size ор тавихад өрөө ийм том харагдчих шít. Энэ миний айдлын машиныг энэ тавьсан ба. За тэгээд 0 малинч ихсэ амар гоё jacuzzi топтэй. Ийм шавартай. Ийм 2 sinkтэй. Тэгээ энэ дотроо хувцсны шкаф, илүү бланкет дээр ийшээг ингээд тавьсан байгаа. Оо. Зия. Нэг иймэрхүү байр байгаа. За тэгээд энэ байрны энэ washer dryer юм байна. За тэгээ энэ байрны давуу тал нь энэ хаалгаар ингээд доошоо basement руу гарна. Түгч чингүү доороо. Миний иги ави инд бэдэг байгаа. Энэ доороо ингээм ийм 2 унтлахны өрөөтэй. 2-0-тай. За тэгээд Airbnb номер 1 иймэрхүү байгаа. За тэгээд ингээд дахиад усан бороонд нөгөө нурц from rock руугаа арах гээд явж байна. Энэ удаа ээжийг дагуулсан явж байна. Оо, тоглоом мөн унтсан. За, go. За тэгээд энэ дотор ороод ирсэн. Гэсэн чинь цүнхнүүдийн харсан чинь өчигдрийн дэлгүүрээс дэлгүүрийг гүйцэхгүй юм байна сонголт нь. Биднийх арай л цүнхнийхэн тасг нь арай жижиг юм байна. Хэдүүлээ энийг харж исэн. Энэ байхгүй шүү дээ. Энэ нөгөө нэг хар цүнхний чи ягаан юм шүү дээ. Энэ бис юм байна. Энэ харагдаг өчтөр. Энэ хөрх юм шүү дээ. 35 доллар. Энэ хөрх нь шипт юм байна. Энэ цүнх ч уг амар хөрх нь 200 долларын цүнх. Зя. Үчигсэн гоё цүнх байна. Би ер нь яг ийм юм өрөх дуртай. За. Өөр тасаг руу нь явж үзье. За би бүр тухлаад ингэ газар суудсан. Хүүхдийн гутлны тасгаар юм харж байна. Стийн хараа. Охиндоо энэ өстө хөрхөн кобой хөтлөлт гэсэн чинь энэний өвнө 30 долллараас 50% off 15. Энэ огийн амир хөрхөн мам 42 доллар гэж байна.
энэ хэрнээс төхөрхөн New Balance-ийн 550 байна. Тэгээд ингээд юм ухаас сууж байна. Хүүхдийн готолд орохноо багтдаг болохоор тэгээд энэ хэмдрэг үн тэгтэй хөрхөн эрэхтэй хөхтэй. Энэ харин энэ хэд хэмдэрсэн юм шүү дээ. Ингээд ингээд юм юмнар хараад сууж байна. Энэ ч гэсэн The next day. За яна манаха намай ч юм болох гэдэг шүү. Энэ хараа хүүхдийн агсууд энэ Doc Martens-ууд энэ тэр хавар намрын битинг өсгөөтэй готлоноор энд өвлийн готлоноор өстөө сайн авсан энэ хүүхдүүдийн өвлийн готлоо ч гэсэн хүүхдүүдийн тавчиг энэ Paw Patrol гэд аа тэгээд ингээд ишигээ хувц тэр энэ бол дүүрэн хүүхдийн хувц байгаа. Уг нь өнөөдөр гэс авсан юмнуудынхаа влог оруулъя гэсэн чинь амжихгүй нэ. Манай нэг найз бас хамт энэ нөгөө нэг хямдрал нь хагасанд дуусах болохоор маргааш дуусах болохоор өнөөдөр хамт явъя гэд. Тэгээд дахиад өнөөдөр дэлгүүр хийсгүү болоод влог оруулж амжихгүй нь яана. Бас яа. Тэгээд гис флагн дээр юу гаруулчих вэ? Би нөгөө нэг Airbnb хамгийн ихнийхээ Airbnb руу орсон байгаа. Тэр чи хэд өдөр юм бэ? Пар 3 өдөр юм уу та? Тэгээ тэрийн хаа гис оруулчих. Hi mom. Hi. How are you today? Good. Манай энэ хүүхэд бүр намайг дагаад дэлгүр хийсэт байгаа. Тэгээ хөрхөн өөрөө болохоор нэг юм хүм авъя гэхгүй тэгээд Can I see your toy? Can I see Princess Ariel? Өчигдөр ганц барьсан авъя гэсэн юм ин хараа. Ин ин хоёр. Энийг өөрөө бүр ягаан өнгөтэй авна гэж байгаа тавсан. Yes. Би Монгол данс нээсэн байгаа. Тэгээд нээсэн ч гэж тэ хамаатныхаа дансаар мөнгө шилжүүлэх боломжтой. Би өөрөө тэг хамгийн гол нь 7 сард очих болохоор очихдоо л данс мансаа нээлэхгүй бол Монгол банк чинь заавал өөртөө байж ич шинээр данс нээх ёстой гэдэг юм байна. Тийм учраас өөрөө очихдоо л дансаа нээж явахаас хамгийн гол нь энэ юмнуудаа заримаас нь бэлгэн дүгэн юу Монгол гэрэлийнх хамаатан суднаа зарим зарна. Тэгэхээр аль боломжтойгийн зараа тэгээд явчмаар байна. Аа, зяа. Тэгээд орой ирж байгаа бүрэн бүтэн влог оруулъя.